За Фернандесийн хаалтны гардаг шугамар эргүүллээ. Бям дөржин тэлмүн 2-1 болгож өрчөөлөө. За давуу талбайд онцжээ. Давуултыг үлдээж авсангүй. Хошоо гарангуудаа давуултаар онооны цаг тэнцвүүллээ. Египт, Энтхэг, Финланд гэд орны багуудад тоглож байсан байна. За намхан алтрам чиглэлд болохын ясан. Зодог алтын гарт тоглож оноо явууллаа. Кошикова. Дахиад яванда. Дахиад явда хагасд болохын ясан. Дараагийн тоглох судралаа да. Төгөдрийн тоглоо. Холбогчийн алтын дээгүүр довтлоо. Зодог алтаар судраа. Бацөр хаалтнаа дуурсан мөнх сайхны хамгаалалт талбай гаднаас. Кошикова дэмжиж төгсөн. Ай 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 голд Бацөр хаалаа. Давтаг үсгсэн. Аа осол ганцхан артлаа гаргаж ирлээ. Гэр цолмон голд үлдээгээд Мусеврийг довтоход явууллаа мөнх сайхан. Хоёрын хаалт оновчтой болсон. За давхар алтан дээгүүр явуулах гэж үзсэнгүй. Нийлтийн үйл ажиллагаанд урилгаар оролцсон. Харах клуб 5 удаа аварга ус амжилтаар эрхтэй баг. Дараагийн мөндөр Бацөр суруулсан. Хоёрын араас Фернандесийн хурал явлаа. Хаалт бууж явахад дарагч нь орлоо да. Кошиков хамгаалсан. Мусеврийн дотгоо. За хоёр дээр хоёр араас хөвзөг дотгоос. Бацөр аа яа яа Залбагийн дөрөв рүү явж байгаа. Нэг дөрөв ороод иржээ. Гэрэл цолмонгийн хаалт очсон. Мушигсан антенаас гарсан холбоотыг. Ган өчр хаасан дараагийн мөнгөөр бас судруулж яваад талбайд хамгаалсан. Араас товтлого байхгүй. За тоглолт үргэлжлэхээр бөмбөгөн дээр л хаваг эрдэнэ мөнгө сайхан хоёрын дагцсан. За уг нь хоёр хаалт ган өчр их сайхан оновчтой өрж. Фернандес Тэлмүүний хаалт оновчтой болсон оноогоос Бацөр ахад явна. Гартаа тоглосон. Мусавир ханы хаалттай гартаа тоглож байгаа авч байна. За үндсэн дээд лигийн тэмцээний шууд амжуулалт ерөнхийлөгчээр хөгжил дэвшлийг хамтдаа бүтээ. Оюу толгой ажиллаж байгаа. Ахад хаачлаа 16 болгож өрчлөө. Хойш гарсан. За. За мундаг вэ дээрээс өгч байна. Гэрэл цолмог харж явах хэрэгтэй. Бацөөрийн довтгоо Бацөөр төгсгөлээ сайн хаалтны голоор довтгоо оруулсан да. За ингээд SG Ox шинэ өдрийн ихний ажлаа авлаа.